Hey Miracle, do something with that, dude. А Вичи ингэ дуусгуулгуу ч гэсэн өөрсдөө дуусгаж чаддгүй бас. Ингээ нэг. Ахаа. Нятууд энэ бүгдээрээ. Элжидэл яг нэг дрон дрон. Кармал, кармал. Мостогт найс. Дрон гэж айгүй сонинд штэ бас. Holy shit, this guy literally just fucking donated. 2 сед үг донатлээ штэ. What the fuck? Мөнгө кармал, кармал. Дахиад 500 минут сонгосон байлаа би. Holy shit. Тот ти пок чамп гайс. За Мэйкл блинк авъя гин да. Баг ин зүв баха те. Кроном Stream Stalker CTS.